Өнөөдөр би нэг л ангитай танилцуулнаа. За би өөртөө одоо дөрүүтэй танилцуулна. Энэ бол Бата ангийн кул залуу. Энэ бол инхчин ангийн хамгийн ихтэй охин. Хөрх магад. Энэ бол Индэрл жоохон сониаштай. Энэ бол ангийн багш. Энэ бол ангийн багш жоохон алцар. Энэ бол манай ангийн жоохон Rocky л гэж дуудд юм дөө. Энэ манай ангийн бас л Инэрл гэдэг хамгийн хөөрхөн охин. Энэ бол манай ангийн Бати гэдэг охин амар хөөрхөн. Энэ охин нүрэн дээр ямар ч ямангүй. Гэтэл хөөрхөн. Энэ охин бол Брови гэдэг амар хөөрхөн. Бата. Амар Чи инэрэлтэй сууч. Тэгээд Сайн уу Бата. сайн уу? Миний найз залуу. Яа Бата амар царай муутай тэр ус мөсийг. Яхлаа манай найз залууг ингэж муулж идэв. Нүүрэн дээрээ баахан butterfly тавьсан мó цэнхэр бацаа минь. Тэгэхээр хүү алгацж байгаа мó чи мэ. Тийм. Яа. Харин тийм. Тэгвэл 7 дээр нэмэх нь 7 тэнцүү 14. Хөөш. Чи битгий юм уу? Унтаад агаач бусаач. Заагш. Тэ үсэлтэй дөө. За, нэг дээр нэмэх нь тэнцүү 2. Нэг дээр нэмэх нь 3 тэнцүү хэд вэ? 4. Яг зөв мундаг. За хичээл дарлаа. Сара миний найз залуу үнсэж идэв. Би одоо чиний найз залуу биш, миний болсон. Гэтэ манай найз болсон аахгүй юу? Манай найз найзих болсон.